Directly to depth. Энэ нөгөө нэг section хоёр хуваагаад хоёр хуваацсан байна л даа. Юу гүний нь 20-той цоолно гэнгүүтээ энийг хоёр шиг хуваасан. Юу яах юм те? Нөгөө хоёр удаа тоолоод гэсэн үг. Тэгээ хоёр удаа эхлээд нэг 10-аар дараа нь дахиад 10-аар. Заавал тэгж хоёр үйлдэл хийх ёстой юм уу? If one no good. Right. Аа нэг ингээ энэ дээр нэг дарчих шууд нэг цоол болчихлоо. Maybe ойлгочихлоо. will destroy too. Maybe in this case easily destroy tool. Tool will broken. Аа. Энэ нөгөө нэг ингэх хурд нь сая хурдан л гэлсэн шүү дээ. Тэгээ шууд нэг энэ цоололтоор 20-оор цоолчих юм бол нөгөө юу нь эвдэрчихнэ. Багж нь эвдэрчихнэ л дээ. So two. Тэгээ тийм болохоор This is equal. Нэг ёсондоо өрөмтэй ачаал бага гэж яах. Жижиг диаметрт өрмөөр нэг яваад том диаметрт өрмөөр араас нь явж ойлгоод юм зөв үү? Үгүй. Зүгээр нэг өрмөөрөө. Гэхдээ ингээд нэг өрмөөрөө одоо ингээд 22 санж ингээд ухах байлаа л даа. Тэгээ шууд 2 санжаар ингээд ухчих юм бол магадгүй ингээд тэр ухдаг юу нь эвдэрчихнэ гэнэ. Тэгээ тийм болохоор тийм эрсдэлтэй болохоор ингээд хоёр хуваагаад эхлээд 22 санжаар ухсан бол нэг санжаар ухаад араас нь дахиад нэг санжаар нэмж ухах. Нөгөө материал Йоо, өрөмдөө бага ачаал юу юм. гэж. Материал нь ярьж байна. Тийм байна. Материал нь эвдрэх юм шиг. Өрөм нь биш. Here you can control the pieces and the milling hole feed. So left view is useful. Okay. Here, Одоо яаж камерыг хараад зургийг харчих. Танд юу гэж байгаа тий? Тэр ямар цоол вэ? Face. Push. Okay. Энэ за одоо Хөрөмж эргүүлж. За одоо This is on the wheels. Тэгэхээр энүүгийн энд нэг яваад дараа нь тэгж ингэж нэг тамаам. How we get change this dimension? According to actual profile. Хоёр. This? This profile. Ah, this. Yes. Depend on profile. Profile like this. Энэ нөгөө энэ хөлөө нь profile нь ингээд нэг ингээд хоёр дайрж байгаа. Тэгээд тэрнээс хамаараад ингээ хоёр гээд өгчөнгүүт өөрөө тэр юутай таарч байгаа. Тэгээ энэ хэсэгтээ нэг ухаад дараа нь энэ хэсэгтээ нэг ухаж байгаа. Тийм байна, нөгөө материал гаргахаас л яаж. Наадах чинь угаасаа хүнд дөө. Тийм ээ. Энэ нөгөө нэг хэмжээг нь яаж ингээд өөрчилж Металл хүнд байгаа хүнд шүү. Энэ хунтар дотор хүнд байна шүү дээ. Тийм. Тэгээ энэ төмөр болохоор энэ дотор орно. Start collection. That means tool go through, go into the profile. Normally, the tool along the whole edge. But here we can control. Normally, arc, arc. You can see. Change the Энэ одоо түлхүүрийнх нь юу гэхээр хэмжээ. You can see the tool goes into and exit. Хоёр нэг тийм ээ. From here to here has gap. Зурж байгаа юм Тийм. From here to here has gap. Gap. That means from inner of the hole and then along the edge of the hole. If you don't use it, you can see along the edge. This is can help gate surface become clean. The features it is Three. Surface is clean. Yeah, surface clean. Otherwise, at starting point, the profile is not clean. If like this, will become better. Холболт удаан байна. Одоо нөгөө энэ гадаргуун цэвэрхэн байна л гэж яриа шүү. Интернет нь л биш. Одоо энийг сонгох юм уу? Here, here, yeah. Start collection and end collection. If you don't choose, just following lines. Yeah. If lower, along the edge, along the figure, or along the figure, right line. Otherwise, you will arc goes into, and then arc out. Yeah. Normally, no need to use. Maybe some cases will use it. Let the surface become more clean. Okay. This is Энэний ялгааг нэг энэ туршиж байхдаа үзсэн үү тий? Юуны ялгаа? Одоо энэ сая энэ start юу дарангуут энэнээс жоохон зайтай явж байгаа. Тэгээд тэгэх юм бол энэ гадаргуу нь гоё цэвэрхэн гарна гэдэг байгаа байхгүй. Тэгээд энийг сонгохгүйгээр бас нэг ингэж юм байгаа л одоо нөгөө нүхлэх үедээ энэ хоёрын ялгааг л нэг сайн яг нүдэнд харагдана. Okay. Empty groove, that means milling the whole inner all the profile. For example, collection, you can see. Maybe sometimes you need to make this hole to assemble. Not go through, only touch Not a little drilling. distance. Yeah. Two parts collect together. Yeah. Maybe we'll use it. Одоо нөгөө ухахгүйгээр зүгээр ингээд гадаргууг ингээд одоо энэ цоожныхоо хэлбэртэй Сая зүгээр саяных шиг гадаргууг шууд юу болчих тий. Тий. Зүгээр гадаргуун дээр нэг юм нүхмэх юм. Цоолохгүйгээр. Энийг сонгоход энэ empty groove гэдэг сонгоход Тэгээд гэхдээ энэ depth гүнийг одоо багасгах. Тий. 5 юу юм? Тэгээ 0.5. Яг тийм үү? Тий. Одоо 1 мм-ээс бага. Энэ рүү ороод Тэгээд энийг сонгоод энэ рүү орохоор тэгж хийх юм шүү дээ. Зигзаг гэдэг маань өөрөө Зигзаг нь та та. Тэгээд зөрчих. Тэгээд энийг дараад хэрэгтэй. Аа, ингэж явах юм биш. Ийм Ингэж ухах юм байна. Тэгээ кон юу яадаг юм болохоор сая ингэж тойроод байсан шүү дээ. Аа, ийм ялгаа. Аа, ингээд дуусчих тий. Хамгийн сүүлд нь тойруулаад цэвэрлээд дуусчих шүү дээ. Тийм. За яг таслахлаар яг тасалж явах чинь. Аа, ингээд явж л. Явж. Окей. За одоо явах лээ. Би жоохон наад наад. Дотор талаасаа хамаагүй олон үйлдэлтэй юм байна тий. Энэ гэхдээ яагаад. А энэ яг нөгөө юугаар яаж байгаа юм? Гурван удаа ухаж. Гарч шүү. Диаметр. Дотор талаас эхлээд ярьж байгаа юм шин чи. За саяны юу дард байгаа. Зигзаг уу? Тэгээ нөгөө зигзаг юу гэдэг тийм. Тэр нь бол амар юм шүү дээ. Ингэж ухаж байгаа л сүүлийн нэг левелээр болчих шүү дээ. Тэгвэл энэ юм шүү. Энийг тоог нэг өөрчлөөд үзтээ та. А тийм биш шүү дээ. Энэ юу гэж? Одоо энэ нөгөө нэг ингээд тойрж байгаа. А ингэж явах юм шүү дээ. Ингэх юм бол болно. Ингэх Аа энэ хэд тойрох вэ гэдгийг бас тоогоо ингэж тийм байна. Overlap гэдэг дээр тийм шүү дээ. Тэгэхээр энийг 3 л болох юм. Энэ нөгөө юу маань 6 та болохоор бараг радиусынхаа юугаар юунаас бага л болох юм. Хоёр болгож болох уу? Юу? А энэ за ингээд та зүгээр хамаагүй юм шиг. За та 5 болгоод үз. Зүүч. За камера. Тойроод яв. Энэ бүр олон болчихлоо тий. Тийм байна. Угаас нь тойрох тоо чинь зүйл юм Тийм. Аа тийм байна. Тэгэхээр багасах тусам илүү хурдан ухах гэх юм тий. Багаар Тийм. Хоёр нэг болгоод үз. Гурав. Нэг болгоч. Yes. Одоо. Энэ бол хурдан явж. Аа тийм. Тойрох юм тий. The tool's radius is 3. Аа. Тийм. So a little overlap, just a little. Юуныхаа нөгөө нэг одоо нүхэлж байгаа юуных нь радиус 3 л юм байна л даа. Тэгээ тэрийгээ бодож байгаа л хэд тойруулахаа сонгох юм. Тэгэхгүй бол нөгөө нэг ингээд тойруулж явдаг голд нөгөө юм зураас Үхэлж байгаа юуны хэмжээг тий. тооцож Одоо нөгөө цоойлтын нэг тийм холыг л юу. Аа. Окей. Here you can see. А чиний утас юм. Two center. You can see two center. This is a two center. Lower left, А дотор нь гадна right, and the user normally left, Okay, we continue. We can see that means the two center align where two center align where with hole. Left is inner, right outside. Өөр байгаа шүү дээ. Low means center align the hole. Юу юм ойлгомжтой. Тийм. Угаасаа гаднаасаа дотор шигээд дотгошоо ингээд нөгөө ухахдаа дотор талд нь нөгөө зүүн нь дотор талд, баруун нь ингээд гадна талдаа энэ зураасны тал. Тэгээд юу нон гэдэг нь болохоор яг ингээд центрлээд унаа. Sometimes after machining and mirror, you will find the hole size is wrong. So we need to check here, also here. Тийм байна. Заримдаа тэгээд нөгөө нүхнийх нь ингээд хэмжээ нь буруу гарчихсан байдаг гэнэ. Тэгээ тийм болохоор энийг тэгээд саяны non энэ Website. энийг шалгах Энэ энийг тий. Тий. Тэгээд энэ шиг одоо ингээд яг энэ зураасаар байх байсан бол саяных шиг центрэлчих юм бол одоо энэ радиус нь 3 гэсэн юм чинь 3 3 мм-ийн радиус одоо энэ жоох том нүх гарна гэсэн үг. Тэгээ энийг ингээд давхар шалгах хэрэгтэй л гэж. Хач. Энэ шүү. Окей. Тэгээ ер нь бол ингэж ухсан зөв юм шүү. Аа. Ингэж. Тий. Ер нь бол тийм л юм. Саях чинь бол non тэр алдаа гаргах юм шүү дээ тий. Тий. Энэ дээр нь ингэчих юм бол ер нь нөгөө хэмжээ томроо явчих юм биш үү? Тий. Яг энэ цэгээс эхлэх гэсэн үг үү тий. Тий. Тэгэл яг энэ зураасаа дагаад явчих юм шиг. Тэгэхээр нөгөө энэ радиус дэш 6 мм-ийн диаметр болохоор 3-аараа энэ том. Энэ бол бүр гадна талд нь гараа явчих юм биш. Тийм. Аа зөвхөн гадна талаас. Нөхцөл Хоёр дахь байхад болох юм байна тий. Тийм нэлээд байна. User non хоёр ч адилхан юм шүү. Non нь болохоор яг ингээд төв нь хололдсон байна. User нь хардаач. А user аа. Над ч юм болохоор одоо энийг өгөх юм байна л да user гэдэг. Энэ dot юмудаар автоматар. Okay. Also, you can give a manually offset. For example, 0.5 minus 0.5. Normally, no need. 0.0. Тасгаар өгч болохгүй болж байгаа юм. Яа, хэрэггүй л. Okay. Here we'll change the hole size. If hole size has problem, firstly, tooth diameter. Two, hole property parameter. Three, tool rules. Four, extra offset. Four condition will influence wrong size. Юу л юм бэ? Одоо эд нар тэгээ одоо энэ offset-лж байгаа энэ дотор гадна одоо ингэ нэг сая дөрвөн юм ярьчихлаа л дээ. Нэг нь лав энэ гэж, нөгөөх нь болохоор одоо энэ offset. Тэгээд нөгөөх нь болохоор энэ дотор гадна гэдэг. Эд нар нөгөө нэг нүхнийх нь хэмжээ буруу гарахад нөлөөлдөг л гэж. Яаж нэмэх нь болж Гарч үзээгүй энэ энийг яасны дараа дотор нь Уул нь шууд практикал цуг хийгээ явчих юм уу? Ингээд тайлбарлаа явахаар яг уу эхлээд энийгээ заах Тэгэхээр гэдэг байна. програмаа жоохон сурах л ёстой л доо ялчгүй. Харин тэгж байгаа тийм нөхцөл л дээ. Are you finishing the software? No, Details? no, No. I have sent a mail. Sent email. Yes. And I'm also wrote email to home machine sold this guy. This guy is sales manager, Stephen. Yeah, Stephen. Yeah, He don't charge. I have wrote him, and also I have just wrote email.